Okay, I'm finished this. Өдөр болгон хүмүүс Look at this. I know what it is. A B C D E M G. I'm good just know. The kids now. Би тэрийг одоо ингээд замын хажуу талын юм нэг юм бус барил хоол байна шүү дээ. Тэр чинь дотор шилэн тавьсан. Kid now. Go to home then do the homework. No night. No it. Нэг ингээд замын хойд талын барилга орж. Сүлтэй юм шүү дээ. Би тэр их юм замын шилэн тавьсан. Юу юм бодсон гэсэн чинь хаалгаа. Дээгүүр явах юм. Дээгүүр явахаар энэ хоёрын хооронд байнгын байнгын тэгээ өргөд том машин жолооч мөнгө болдог юм лээ шүү дээ. Шилэн тавьсан юм. My book is gone now. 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 Байнга 5 7 6. Хаана? Тэгээ ой дотор байх юм. Аа. Харин тийм. Тэнд чинь уулах газар болохоор уулаад тоолсон барилгыг ашиглан хүлээж авах. Барилга барьдаг хүмүүс л ирээл тоон энэ манай энэ 5 6 3 дээр ч юм уу толгой яаж ингэж усан I do my best. Стандарт угаасаа байх ёсгүй байр байж асуудал юм манайх арай л байдаг байна. Манайх тал газрын онцлог болдог шүү дээ. Тэгэхээр тоолгон барилга даруулаа. Тэгээ одоо энэ хүмүүс чинь хойно Тэгээ би манай ажлын ах байдаг шүү дээ. Нэг доор аг яа гэдэг. Зузааны баг хүчээр өгсөн заяа. Тараараа тэгээд би надад би юм миний ажилладаг гэсэн. Тийм байхаас биш. Одоо тэгээд хүчээр орохоос өөр аргагүй болсон. Өөр барилга. Одоо энэ бүрэн цухамлал чинь шууд аваагүй байхгүй. Одоо энэ хамгийн үнэтэй барилга одоо энэ хаан бат найдварын 316 давхар шүү дээ. Энэ чинь тод өндөр. Гадна талдаа шилэн юм байна шүү дээ. Ядаж байхад нь яг харагдах байдлын үзэмж нь аймар гоё заяа. Энэ гэхдээ 16 давхар хоёр өрөө байсан. Going this home. Ээжийн Одоо тэр Гартингийн хамгийн урдын байрнууд шүү дээ. Ухайлынх нь урдын тал. Манай энэ байрных баруун талаараа аймар Бүр сүүлд тогтсон. Тийм манай аялыг тэгдэг. Манай гол нэг л өдөр урагшныгаа тонгоно гэж. Яас гэж манай урдын хаан бүр ингээд бүх аялаг гэсэн бүгд яг нэг адилхан барьж зураасан тал тэгээд урд одоо тэгээд урагшныгаа хаалга ингээд орчин хаалга энэчээ байхад байр нь ингээд тэгээд би тэгдэг хаалгасан цогц юм уу гэсэн. Манай ингээд байр юм. Тэгээд хаалга цогц. Гадна байрны бүгд нэг юм юм голын сэлдэг газар тэгээд наад талд нь зүгээр юу лээ? Юу тайвны лээ? Үгүй юу болсон гэдэг лээ урдуур нь. Одоо өндрөө далан хүчээр далан бариад барилга үүсгэх юм. Эмнэлгийн урдлын 16 Би Гардны яг тэр гол чинь ингээд хошин хаядсан шүү дээ. Хошин хаяад тэр хүүхдийн залуу Харин тий. Тэгээд дээшээ бол хаяхгүй. Хөрсөн дээрээ зүгээр хөрсөн доогоор ус яваад шүү дээ чинь. Одоо энэ 16 давхрын чинь яасан юм даа энэ нөгөө тажугаа шүү дээ. Ах газрыг насан гэдэг. Тэр хойдын 16 давхар шүү дээ. Хажуугаар чинь аймар барих юм аа. Газар аваад авсан газраа хийж аваад байсан өөрөө барьчихсан. Тэр хүн барилгын компаниуд барилгын компани те. Тий. Ашгаа тэгээд ер нь бол юмаа тэгээд хийх юм байна. Very long days Энийг энэ go to hell. Until put Манай put helmet. Манай тоолоо энгийн зурвал дээр авсан газар авсан байна. Одоо харах юм бол доод талд нь дан гоо сайхан дан эмээ сан байгаа. Яа тэгвэл эмнэлгийн зорилтоор ашиглана гэж газар аваад тэгээ сая нөгөө нэг улсын хурал хүлээж авахад нь нэг давхартаа эмнэлэг болон эмийн сантай дээрээ 16 давхар барилгатай гэж улсын хурал хүлээж авсан. Тэрнээс биш энэ одоо эмнэлгийн зорилтоор авсан байр. Тэгээ манай орохгүй чадаагүй сая тэр. Бодлоо. Give me your chair. Хажуугаас авахгүй. Хажуугаар юу ингээд аваад. Хажуугаар хүүхдүүд нь аймар юм билээ. Хүү маань бол ааваа өөрөө балцдаг шүү дээ. Манай тахил ирээд одоо энэ нөгөө хажуугаар юмаа цэвэрлэгээд энэ зааландаа цэвэрлэх ийм байх ёсгүй. Манайх ийм том компани нэр төрийг авч явж байгаад ийм байж та одоо ийм байж болохгүй гэдэг чинь. Би пүү. Бат дуудаал за юу. Хоёр хүүтэй нэг нь дотор идэм юм биш үү? Нэг нь энд идэм байна за юу. Хүү нь дуудаал ааваа та одоо юу гэдэг юм бэ хүн амьтны үдээс. Угаасаа энэ чинь ийм тийм юм зүгээр ах хоёр нэг ахаар болгон ахгүй нэг ах болгон нэг ах болгон гэж бодож яа. Би бүр савтаж байгаа гэж бодож байгаа. Burn. A хүн энэ дэгээ Why are you do that? Тусгай тусам цэвэрлэгээ хийх бол би чамд өгөх хүрээсийн мөнгө авснаа. Энэ гэрээтэй байна л даа. Тэр тахилч олон удаа байдаг амар хүн байж аваа айтайхан хайцал гэж. Тэгээ хүүхдүүдтэй таарахгүй. Үе шал тэнэг ядамсан. Үгүй тэр өмнө чи тэр тэнэг байгаа бүр ээжтэйгээ орж ээжээ загнаж магнаалцаа. Бүр ээж нь үнэхээр дугаар хичээсэн шүү дээ. Ингээд юм амнаас нүг мүг I'm going my chair. My going my chair is so stupid. Одоо нэг 25 6 байна тий. Ich. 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 Хоёр хүүтэй юм хайр. Модоо модоо Тэр өөрөө ерөнхий Ингээд байгаа байхгүй. Надад Яг үндсэн захирал нь юу байна? Одоо түшиг гээд хурал мордороо сая нөгөө намаас сайжруулаад байдаг. Энийг эмэгтэй юм дандаа тод ингээд байгаа байхгүй. Би ингээд танаа дээр дугаар авах юм аа. Америкт амьдарч байгаа юм одоо шууд Тэр түшгийнх нь эхнэр юм уу? Магадгүй. Ийм шар үстэй. Бандардуу явдаг ч заа. Юу яах вэ? Энд чинь нөгөө ингээд тээвэр явдаг юм биш том жолооч нартай гэрээтэй. Тэднийхээ машин GPS хаана явж байгааг таних гээд аваа гэсэн дугаар авах. Манайхаас тэнэлэг ухаар манайхаас тэнэлэг ухаар ингээд за авчиг нөхөн рүүгээ яриад. Тэд нар юу? Тэгээ тэнгууд эрчимчүүд ганцхан юм за юу. Одоо тэгээ гарч нам ингээд би байгаа дээр ингэж дурдаад чи өөр намайг буцаад Тэгээ бид тод тохиолдсон эхнэр нь ингээд яриад байсан юм. Аймар агаатай машин ингээд хаана явж байгааг нь учирч ирээд юм байгаа байхгүй юм цагаасаа хоцорч ирээд юм. Oh, yeah. Тэгээд аваад тийм болсон юм. Би тэгсэн. Хүмүүс манай дугаарыг нэг бол GPS хийж авч нэг бол камер хийж авч ингээд GPS хийж юм. Сүлжээ яриагаа аягүй. Аа би гэхдээ ойрын үед So nice. Тэгээ нөгөө нэг манай харин камер царай авна шүү дээ. Бас тийм. Олон уу юм. Мангас мангас. Тэгэл цадаа 75 75 гигабайт камер 4 гигабайт авдаг. Тийм үү. Аа. Cry baby. Яагаад Тэгээ сүлжээ байхад ер нь бол 400-аас авчихдаг юм шиг. Аймар их юм. Явлаа. Мөн ч бараг гөөжиж мүлжээд бараг амтан болсон юм. Nine. Э? Тэгээ бөөлжөөд бас үү тэ. Бөөлжөөд байсан яг. Энд нэг аягүй хурдан таргалчлаа шүү. Тийм аягүй хурдан таргалчлаа шүү. Эд өснөөс мангар модон болсон одоо чинээс гэж ерөөсөө уухгүй. 6 одоогийн хийм үлдсэн өмнө үсний модон ороод чиний үс одоо насаараа удам бас арай л аймар нөлөөлдөг байх өсөн өсөн. Аа? Унтъя залуу ороод чи буцаарай. Дараа албан лав өөрөө гарыг. Албан лав. Энэ дээр ингээд энэ дээр ингээд болж байна. 전혀.